Эрүүл Мэндийн Яам үзүүлж байна. Эрүүл мэнд эрхэм баян гэдэг хүн ардынхаа эрүүл мэндийг хамгаалах эрхэм үүрэгтэй эрүүл мэндийн салбар өнгөрч буй 1 жилийн хугацаанд юу хийж бүтээв? Энэ салбарт хийгдсэн онцлог ажлуудыг та бүхэнд танилцуулж байна. Энэ жил Time сэтгүүлээс дэлхий дээрх хамгийн аз жаргалтай хүмүүсийн жагсаалтын 1-р байранд хэнд цусаа өгснөө мэдэхгүй ч хэн нэгний амь насыг аварч байгаагаа мэдэж байгаа залуухан донор Кристаныг шалгаруулсан байдаг. Иймдээч донорын тухай хуулийн шинжилсэн найруулгыг улсын их хурлаар баталсан нь онцлог үйл явдлын нэг юм. Хууль батлагдсанаар иргэн бүр эх орондоо эргэтэн шилжүүлэн суулгах, эмнэлгийн тусламж үйлчилгээ авах эрх зүйн орчин бүрдэж, улсын төсөв, эрүүл мэндийн даатгалаас тодорхой зардлыг гаргах боломжтой боллоо. Элэг шилжүүлэн суулгах хагалгааг эх орондоо санхүүгийн дарамтгүй хийлгэх. Зарим нэг улсуудаас та бүхэн хэрвээ сонирхоод асуух юм бол элэг шилжүүлэн суулгах хагалгаа хийлгэхээр гадаад зоригтой гэр орноо зарж барьцаа мөнгө авч, зээл авч асар их зардлаар хагалгаа хийлгдэг байсан бол өнөөдөр эх орондоо ямар нэг санхүүгийн дарамтгүй элэг шилжүүлэн суулгах хагалгаа хийх нөхцөл бүрдсэн явдал юм аа. Энэ өндөр өртөгтэй эмнэлгийн тусламж үйлчлэгийг гадаад оронд явж авах шаардлагагүй эх орондоо авах. Тэр дундаа эрүүл мэндийн даатгалаас санхүүжүүлэн авах ийм боломж өрдөж байгаа нь бидний хувьд ялангуяа манай хор тавдрын эмчилгээний үед гарч байгаа одоо маш том дэвшил хөх үйл явдлаа гэж бид ингэж үзэж байгаа. Монгол улсад эргэтэн шилжүүлэн суулгах нис заслын эмчилгээ эрчимтэй хөгжиж, өөр шилжүүлэн суулгах нис заслыг 2006 онд анх удаа хийж байсан бол өнөөдрийн байдлаар 163 хүнд бөөр, 53 хүнд элэг, 14 хүнд ясны чүмэг шилжүүлэн суулгах нис заслыг амжилттай хийгээд байна. Мөн хавдар судлалын үндэсний төв анх удаа элэг шилжүүлэн суулгах нис заслыг амжилттай хийлээ. Миний энэ өвчин болохоор нэг элэг заавал ингэж солихоос өөр арга байхгүй. Бүр хамгийн эцсийн шатанд орсон байна гэсэн. Элэг солих гэж одоо гадагшаа татчихсан. Тэгээ манайхны ойлгоход нөгөө гадагшаа гадаадд орсон хүмүүс явна. Тэгэхээр шинэ нөгөө төлбөр зардлаас авахгүй бас өндөр гардаг. Засгийн газрын элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд дуун төлбөргүйгээр элгээ солиулах тийм аттай боломж таарч. Тэгээ энэ хавдар судлалын инженер олон цахирлыг нөгөө судтан бүгдээр ингээд хаалганд оруулаад тэгээ одоо ямар ч гэсэн биеийн байдал маш сайн байна. Энэ жил элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн 2 дугаар шат хэрэгжиж байна. Уг хөтөлбөр нь хүн амын дунд гепатитын вирусын халдварын дархалтыг хязгаарлан улмаар нас баралтын гол шалтгаан болсон элэгний хор тавдар элэгний хатварлыг бууруулах зорилготой юм. ДЦ вирусын үзэлэг шинжилгээнд өнөөдрийн байдлаар 315,642 хүн хамрагдлаа. Үүнд баталгаажуулах шинжилгээнд 313,072 хүн, вирусын ачаалал тоолох шинжилгээнд 18,541, С вирусын эсрэг эмчилгээнд 3,203 хүн, С вирус бий болсон 2,713 хүн, эрүүл мэндийн даатгалын сангаас 13.9 тэрбум төгрөгийг зарцуулаад байна. ДЦ идэвхжил тоолох шинжилгээг 25 лаборатори, С вирусын эсрэг 5 нэрийн эмийг хайрцаг тутамд нь 210,000 төгрөгөөр, дан найрлагатай 2 нэрийн эмийг 60-аас 150,000 төгрөгөөр хямдруулан зардлыг эрүүл мэндийн даатгалын сангаас гаргаж байна. Элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр амжилттай хэрэгжиж, дэлхийн загвар хөтөлбөр болсон юм. Үүнийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага сайшааж, дэлхийн гепатитын өдрийг манай улсад илрүүлийн эмчлийн өрөөндөө анх удаа зохион байгууллаа. Дэлхийн гепатитын өдөр 2018-ыг тохиолдуулан Монгол улсад дэлхийн эрүүл мэндийн байгууллагын номхон далайн баруун бүсийн захирал Шин Ён Су дэлхийн эрүүл мэндийн байгууллагын халдвар төвчний асуудал хариуцсан шадар ерөнхий захирал Рэн Минху айлчлалаа. Энэ үеэр хамтдаа ярилцээ.
дугуй ширээний ярилцлага зохион байгуулж, вируст хепатит төдийгүй халдвар төвчний өнөөгийн байдал, тулгамдсан асуудал, шийдвэрлэх арга замын талаар ярилцаж, туршлага солилцсон үр дүнтэй арга хэмжээ боллоо. Монгол Улсын засгийн газрын 2018 оны 8 дугаар сарын 29-ний өдрийн хуралдаанаар сүрээ өвчний өнөөгийн байдал цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар хэлэлцэж, сүрээ өвчний эмчилгээ, эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд шаардлагадах 3.4 тэрбум төгрөгийг эх оны улсын төсөвт тусгасан. Түүнчлэн ижвэрэн тонголсон явуулын автомашин, зөөврийн дижитал эрентхэн Gen Expert аппарат тоног төгөөрөмжөөр хангаж эхлээд байна. Ийхүү сүрээгийн асуудлыг засгийн газар төдийгүй улсын их хурл онцгой анхаарч, нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын орны дараагаар ахлуулсан бүлэг байгуулагдаж, бүх талын дэмжлэг тусалцаа үзүүлэн ажиллаж байна. Засгийн газраас сүрьетэй өвчтнүүдэд үзүүлэх тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор 120 ортой сүрьегийн эмнэлгийг Богд хаан уулын чулуутын аманд барихаар шийдвэрлэлээ. Энэхүү барилга нь 3 газарт 2019 оны улсын төсөвт 18 тэрбум төгрөгийг төсөвлөд байна. Мөн 2018-аас 2020 онд 48 эмчийн зардлыг улсаас дан богино хугацаагаар сургаж дутагдaltaй байгаа сүрээгийн эмчийг бэлтгэж байна. Энэ жил Японы улсын засгийн газрын боцолтгүй тусламжийн хүрээнд тус бүр 198 сая төгрөгийн үнэтэй 34 ширхэг хит авианы онцлогооны аппарат, 957 сая төгрөгийн үнэтэй зөөврийн эрентхэн аппаратаар хангаж эхэллээ. Ингэснээр эрүүл мэндийн байгууллагуудын сүрьегийн оншилгоо шинжилгээний чадвар эрс сайжирч байгаа бөгөөд сүрье өвчнийг маш богино хугацаанд онцлох, эмчлэх боломж бүрдэж байна. Монгол Улсын эрүүл мэндийн яам болон Японы улсын эрүүл мэндийн нийгмийн халамжийн яам хоорондын эрүүл мэндийн анх ухааны салбарт хамтран ажиллах санамж үүсгэж анх удаа гарын үсэг зурсан нь яамт хоорондын шууд хамтын ажиллагааг хөгжүүлэхэд ихээхэн чухал ач холбогдолтой юм. Улсын төсвийн хөрөнгөөр иж бүрэн тоноглогдсон түргэн тусламжийн автомашиныг нийслэл аймаг эрүүл мэндийн байгууллагуудад олгоод байна. Улсын төсвийн санхүүжилтээр 81 эмч, төсөл хөтөлбөрийн шугамар 85 эмч, Японы улс, Бүгд найрамдах Солонгос улс, Оросын холбооны улс, Америкийн нэгдсэн улс, Бүгд найрамдах Энэтхэг улс зэрэг хөгжингүй орнд суралцсанаар манай улсад эмчлэгддэггүй байсан 39 өвчнөөс 13-ыг нь эх орондоо эмчилдэг болсон нь эрүүл мэндийн салбарт гарч байгаа томоохон дэвшил юм. Мөн 2019 онд Австрали 20, Бүгд найрамдах Хятад ард улсад 90 гаруй эмч нарыг сургана. Эмч мэрэгчлэтнүүдтэйгээ иргэдтэйгээ хамт энийг хэрэгжүүлэхээр одоо ийм арга хэмжээ авч байгаа их баяртай байна. Яамнаас ингэж анхаарч гадаад руу сургаж аваад маш их баяртай байна. Талархалтай. Нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр ялангуяа халдвар төсөө өвчний чиглэлээр олж авсан мэдлэгээ ард иргэдийнхээ эрүүл мэндийн үзүүлэлтийг сайжруулах, эрүүл мэндийн чанарыг сайжруулахад бол төшил гаргаж ажиллана. Мөн сурагчдад эрүүл мэндийн боловсрол олгох, өвчнөөс урьдчилан сэргийлэх, дадал хвшлийг эзэмшүүлэх нь маш чухал. Ийм учраас энэ хичээлийн жилээс эхлэн эрүүл мэндийн хичээлийг сургалтын хөтөлбөрт бие даан орууллаа. Эрүүл мэндийн яам, боловсрол, соёл шинжилэх ухаан, спортын яамтай хамтран эрүүл мэндийн хичээл заах 90 сургагч багшийг шинээр бэлтгэлээ. Эрүүл мэндийн хичээлийг хүүхэд өстой маш сонирхдаг. Хүүхдээ хамгийн дуртай хичээл. Өнөөдрийн энэ хичээлээр олж авч байгаа эрүүл мэндийн боловсрол бол тэдний маань ирээдүйн амьдралын баталгаа болж өгдөг. Шүд эрүүл бол бие эрүүл гэдэг. Өсөр үеийн дунд шүдний өвчлөл тулгамдсан асуудал болоод байна. 2017 оны судалгаагаар улсын хэмжээнд шүд цорх өвчлөлийн тархалт 5-аас 6 настай хүүхдийн дунд 94% байна. Засгийн газраас эрүүл шүд эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөрийг баталж 50 тэрбум төгрөг зарцуулахаар шийдлээ. Хөтөлбөрийг 2019-с 2023 онд хэрэгжүүлж, хүүхдийн шүдний цоорлыг 30%-аар бууруулж, хүүхдийн архаг болон суур өвчлөлөө сэргийлэх боломж бүрдэх юм. Судалгаагаар нэг хүүхдийн 8 шүдийг бүрэн эрүүлжүүлэхэд дунджаар улсын эмнэлэгт 144 мянган төгрөг,
хувийн эмнэлэгт 240 мянган төгрөг зарцуулдаг байсан бол энэ удаа төрөөс таахаруулсанд эцэг эхчүүд нэн талархалтаа хүлээж авч байна. Улаанбаатар хот болон Хөдөөрн нутагт хэдэн эмчлүүлэх газар дутмаг байдаг. Тэгвэл 300 ортой төрх эмнэлэг, төлөнхийн төв, геронтологийн үндэсний төв болон зарим аймаг сумдын эмнэлгийн барилгын санхүүжилтийг шийдвэрлснээр барилгын ажил явагдах боломж бүрдсэн юм. Куветийн сангийн буцалтгүй тусламжаар төлөнхийн төвийн барилга тоног төгөөрөмжөд 8 сая долларын санхүүжилт бүрдлээ. Төлөнхийн төв ашиглалтанд орсноор арьс нөхөх нөөцтэй болж шинэ үйлчилгээ дэвшилтэд технологи нэвтрэх юм. Мөн нийслэлийн хан улд үүрэгт баригдах 300 ортой төрх эмнэлгийг концессийн гэрээгээр бариулж 2019 онд ашиглалтанд оруулахаар төлөвлөж байна. Энэ бол их хүүхдийн эрүүл мэндтэй холбоотой маш чухал объект учраас бид нэр цаг хугацаанд нь чанарын өндөр түвшинд хүлээж авах ийм хүсэл эрмэлзэлтэй байгаа. Үндэсний оншилгоо эмчилгээний төв манай улсад анх удаа өвчнийг эдийн түвшинд онцлох PET-CT томографийн аппарат тавллаа. PET-CT нь хавдрын оншилгооны дэвшилтэд технологи бөгөөд хавдрыг эрт онцлох, эмчилгээний үр дүнгээ тооцох, зүрх судас мэдрэлийн өвчнийг эрт үед нь онцлно. Тэгээ Монголд анх удаа PET-CT буюу позитron emission tomogram гэж технологи бол биднээс энэ төслөд хэрэгжүүлэх гэж байгаа. Энэ позитron emission tomogram бол цацраг идэвхт бодисыг хүнд уулгаад хавдрыг хамгийн бага түвшинд нь бол онцлох боломжтой маш мэдлэгийн технологи. Манай Монгол улсад бол зүрх судасны өвчлөл нас болтойроо тэргүүн байранд байдаг. Зүрхний шигдээс тархины цус харуулт болсноос хойш 6 цагийн дотор цудсан доторх эмчилгээ хийж эмчлүүл илүү үр дүнтэй байдаг. Мөн үндэсний оншилгоо эмчилгээний төв нь ангиографийн аппаратаар судас болон зүрхний хагалгааг хийх юм. Монгол Улсын засгийн газар 2017 оны 12 дугаар сарын 13-ны өдөр засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг Эрүүл Мэндийн даатгалын ерөнхий газрыг байгуулсан юм. Ингэснээр эрүүл мэндийн даатгал захин болж иргэдэд ойртон хүртээмжтэй үйлчлэх боломжтой боллоо. Өрх, сум, тосгоны эрүүл мэндийн төвөөс үзүүлэх зарим тусламж үйлчилгээнд эрүүл мэндийн даатгалын сангаас гарах зардын хэмжээг нэмлээ. Ингэснээр сэргэн засах тусламж үйлчилгээ 20 мянга, гэрээр үзүүлэх тусламж үйлчилгээ 25 мянга, өдрийн эмчилгээ 30 мянга, оншилгоо шинжилгээ 20 мянган төгрөг тус болж өрх эрүүл мэндийн төвүүд 4 багцаар эрүүл мэндийн даатгалаар санхүүждэг боллоо. Мөн 774 төрлийн эмэнд 20-80% үнийн хөнгөлөлт үзүүлж эхэллээ. Цахим жорыг нэвтрүүлснээр сард ердөө 2 өдөр олгодог байсан хөнгөлөлтөө эмийг өдөр бүр авах боломж бүрдэж байна. Захимыг нэвтрүүлснээр бол нэгдүгээр даатгалагч иргэд бол хөндлөж хэрэглэхгүй болно. Хоёрдугаар тусламж үйлчилгээ үзүүлж байгаа эрүүл мэндийн байгууллагууд ч гэсэн ажил нь хөнгөрнө. Дээр нь үүн дээр хяналт бодитоор эрүүл мэндийн даатгалын бодлого тавьж эхэлнэ гэсэн. Ингэснээр бол захимын тусламжтайгаар хэрэгцээ шаардлагатай үедээ даатгалагч иргэн тусламж үйлчилгээгээ чанартай аавна. Түүнийг нь эрүүл мэндийн байгууллагууд одоо хөндрөлж чирэгдлүүгээр хурдан шуурхаа үзүүлнэ. Үүнээс гадна төрийн өмчийн бодлого зохицуулалтын газартай хамтран эмнэлгүүдэд өргөн хэрэглэгддэг 17 нэр төрлийн эмийг нэгдсэн тендерээр авч чанартай боломжийн үнэтэй эмээр эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлж байна. Эмнэлгийн хэрэгслийн хуульд өөрчлөлт оруулан дэлхийн улс орнуудын жишгээр эмийн үнийн дээд хязгаарыг тогтоож иргэдээ эмийн үнийн дарамтаас гарах нөхцөлийг бүрдүүлнэ. Эрүүл мэндийн салбар үйл ажиллагаагаа цахимжуулж мэдээллийн сантаа болж байна. Төрсөн нэраа хүүхдийг шууд бүртгэж эрэг эстрийн дугаар олгодог ажлыг улсын бүртгэлийн ерөнхий газар үндэсний статистикийн хороотой хамтарч хийлээ. Монгол улсын засгийн газар
тэрийн албан хаагчдын цалингийг 9-р сарын 1-ээс 8% нэмэх шийдвэрийг гаргасан. Эрүүл мэндийн салбарын гол ачааг нугалдаг совилогч нарын цалин 127-оос 183 мянган төгрөг буюу 20-оос 30% нэмэгдлээ. Эх хонд эмч нарын цалин нэмэгдэх юм. Бидний энэ совилогч нарын ажлын ачааллыг үнэлээд дүгнээд бидний цалин ингэж нэмж яхад бол төр засагтаа бол бас биднийг үнцийн талархаж байна. Үндсэн цалин дээр 30% нэмэгдэж байгаа болохоор бүх нэмэгдлүүд маань дагаж нэмэгдэж байгаа. Эрүүл мэндийн ажилтнуудын ажил хөдөлмөрийг бодитоор үнэлж, урамшууллыг нэмэх нийгмийн баталгааг хангах болсон нь таатай мэдээ юм. Түүнчлэн эх хонд орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр боллоо. Төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогыг боловсруулан гаргаж үүнийхээ хэрэгжилтийн үйл ажиллагааг явуулж байна. Эрүүл мэндийн яамнаас 5 жилийн хугацаатай нэгийг харьцах 2 зорилтыг дэвшүүлэн тавьсан. Тэгэхээр энэ маань нэг эмчэд 2 совилогчийг ногдуулахыг үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Энэ хүрээнд үндсэн 3 том ажлыг хийх өгөөд эрүүл мэндийн чиглэлээр, сувилгын чиглэлээр мэрэгсэн эмч мэрэгжилтэнгүүд маань одоо салбартаа ажиллаагүй байгаа бол завсардсан байгаа бол тэр хүмүүсийг бид нар давтан сургаж мэрэгчүүлж ингээд эргээгээд ажиллаа хийх болцоор нь хангаж өгч байгаа. Мөн одоо зарим нэг арга гэрийн шалтгаанаар жирэмсэн хүүхд төрүүлсэн гээд лицензийн хугацаагаа сунгуулж чадахгүй байсан энэ хүмүүсийг бид 3 хоногийн сургалтанд хамруулж лицензийн шалгалтыг өгөх болцоогоор нь дэмжиж өгч байгаа. Жил бүрийн 8 дугаар сарыг эрүүл мэндийн ажилтны нийгмийн хамгааллыг дэмжих сар болгохоор анх удаа шийдвэрлэсний дагуу их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв совилогч нарт зориулсан дадлаг гардан ажилбарын танхим байгуулж шинээр ажилд орсон совилогч нарыг мэрэгшүүлж байна. Мөн халдвар судлалын үндэсний төвийн 76 ажилчин хөнгөлтөө үнээр орон сууцтай болголоо. Түүнчлэн гэмтэл сог судлалын үндэсний төвийн 5 ажилчдад ээжвэрэн гэр олгосон бол улсын 2 дугаар төв эмнэлэг эмгэг судлалын үндэсний төвийг ээжвэрэн ажлын хувцсаар хангаад байна. Цусны даралт ихсэлтийн хяналтын буланг улсын 3 дугаар төв эмнэлэг шинээр байгуулж ажилчдынхаа эрүүл мэндэд анхаарч байна. Нийгмийн хамгааллыг дэмжих сарын хүрээнд төрийн санхүүжилтээр холбооны бүгд найрамдах Герман улсад 9 эмч мэрэгжилтэнг цалинтай сургаад байна. Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчдийн эвлэлийн холбоо хамтран эрүүл мэндийн салбарын эмч, эмнэлгийн ажилчдын нийгмийн баталгааг сайжруулах чиглэлээр олон талт арга хэмжээг авч хэрэгжүүллээ. Нийслэлийн захирагчийн ажлын албатай хамтран их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, халдвар төвчин судлалын үндэсний төв, өргөө, хүрээ, амаржих газар зэрэг нийт 18 эмнэлгийн гадна талбайг тохижуулж, усан ориглуур, ногоон байгууламж, гэрэлтүүлэг хийж, гэмтэл сог судлалын үндэсний төв, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд нисдэг тэрэгний тусгай зогсоол байгуулж, иргэд ая тухтай үйлчлүүлэх эрүүл, аюулгүй орчин бүрдүүлж байна. Ард иргэдийнхаа эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, амьдралын хэв маягийг төлөвшүүлэх зорилгоор эрүүл мэнд эрхэм баян нэртэй Facebook хуудсыг нээн ажиллуулж байна. Энэ нь иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох, шин соргог мэдээлэл, эмч нарын зөвлөгөө, ярилцлага, цаг үеийн мэдээллийг цаг алдахгүй хүртээмжтэй авах юм. Өнөөдрийн байдлаар Facebook хуудас 18 мянган гишүүнтэй хандлт өндөртэй пэйж хуудсуудын нэг болж чадсан байна. Улсын 3 дугаар төв эмнэлэгт хэрэгжүүлж байгаа Люксембургийн төслийн хүрээнд анх удаа судасны хавхалгыг нөхөн сэргээх, гол судасны хэсгийг хиймэл судасаар солих болон зүрхний нээлттэй нис заслыг амжилттай хийлээ. Люксембургийн төслийн хүрээнд сүүлийн үеийн өндөр хүчин чадалтай Philips, Samsung маркийн зүрхний 10 ширхэг эхо аппаратыг 10 аймгийн эрүүл мэндийн байгууллагыг хангалаа. Ингэснээр хөдөөгийн хүн амд үзүүлэх зүрх судасны тусламж үйлчилгээний чанар хүртээмж сайжирч, зүрхний нарийн мэрэгжлийн оншилгоо шинжилгээг орон нутагтаа хийх бүрэн чадвартай боллоо. Мөн төслийг өргөжүүлэн зүрх судасны үндэсний төв байгуулж, иргэдийн гадаад орныг зорих урсгалыг бууруулах юм.
Манай улс санхуда орон даяар 18-аас дээш насны иргэдийн нас, эрүүл мэндийн эрсдэлд үндэслэн зонхилон тохиолдох зүрх судас, хавдар, бэлгэн замын халдвар, сүрьеэг эрт илрүүлэх, урдчлан сэргийлэх үзлэгт эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэн хамруулахар боллоо. Энэ зүрх судасны өвчин далд хэлбэрийн чихрийн шижинг оншилж эмчлэх нь бидний одоо нэг төргийн зорилт болоод байгаа. Хорт тавдрын өвчлийг эрт илрүүлж одоо өртөлн сэргийлэх мөн цаашид одоо амьдрах боломжийг нь олгох ийм ач холбогдолтой энэ үзлэгийн маань гол зорилго одоо оршиж байгаамаа. Эрт илрүүлгийн үзлэгт орсноор хүн амын нас баралтын тэргүүлэх шалтгаан болоод байгаа зүрх судасны өвчнөөс сэргийлж нас баралтыг 14%-аар, хорт хавдрын нас баралтыг 35%-аар бууруулах төдийгүй хавдраар өвдсөн хүмүүсийн амьдрах хугацаа уртасч амьдралын чанар сайжрах юм. Эрүүл мэнд гэдэг бол гэр бүлийн аз жаргал, нийгмийг хөдөлгөгч хүч юм. Эрүүл байх нь дан ганц эрүүл мэндийн салбараас бус та бидний хамтын ажиллагааны үр дүн юм. Эрүүл мэнд таны гарт эрүүл энхийг хүсье. Эрүүл мэндийн төлөө эрдэм чадвар эмнэлэг сэтгэлээ хангуй зориулах судалгаагаар 10 Монголын 9 нь витамин D-г